Монгол улсын их хурлын гишүүн миний бие залуу хойж үедээ хандан үүх түүхээ мэдэж тусгаар тогтнолынхоо ямар эрхэм ямар үнцэнтэй болохыг ойлгож эрхэмлэн нандингэж яваасаа гэсэн бодлын үүднээс их орны мөнхийн харуул химээх энэхүү баримтат киног сонгон хайрхан дүүргийнхээ ахмадуудаа оролцуулан бүтээлээ. Ахмадууд та бүхний минь байгуулсан гавья үеийн үед бахархалтайгаар дурсагдсан Монгол их орн минь үн мөнхөд оршиг болтугай.